За, 1 2 3. 1 2 3. И. Smile. Сам. За. Сам гэдэг үг сайн За, байцгаана. тэгэхээр Сайн байцгаана уу? Энэ би одоо ганцаараа мэдлэг. За, ингээ манай блог нэгдчихье. Нэгдчихье. Би зочноогоо энэ хоёрыг урьсан байгаа. Та хоёр тэгж наахгүй танилцаа л та. Сайн байцгаана уу гэж. За, 1 2 3. И. Сайн байцгаана уу? За, ингээд нэг санаагаа амраач. За. За, сайн байцгаана уу гэж влогоо нээлээ. Нээлээ. За, тэгэхээр өнөөдөр би энэ хоёрыг сая зочнороо оруулж ин гэж хэлсэн намайг. Тэгээ би хэлж ин Бакунаг зочнороо оруулж байгаа. Шүндрэг зочнороо оруулж байгаа. Аа, яг штэ. Тасын ер нь надад би нэг энэ хоёрыг ураад байсан ч юм байхгүй. Энэ хоёр л гуугаадсэн гэж штэ. Өөрөө гойж хэлсэн. За, тэгэхээр ингэж байгаа. 3 сар гуусан юм чи билүүж өгч явах чи. За, тийм ээ, чи дугаар айж би энэ чи яг катлан заяа. Хийсээс гэж. Тэг яг хийсээс гэж байхгүй болгоно. Тэгээд ингэсэн. Би бүр дээрээс хойш би ингээд шүүдрээтэй хамт бисэл авах гуугаад идсэн аахгүй. No Mirror Makeup Challenge гэж байдаг юм. Тэрийг ингээ хамтдаа хийгээд гэсэн чинь бүр суржины айл хийхгүй ингээл Үгүй. Үгүй. Тэр чинь хийхгүй ингээл үгүй. Тэр чинь нөгөө нэг чи Зурж шүү дээ. амар худлаа ярих гэжсэн шиг сая. No mirror-ыг хэлээгүй. Нөгөө нэг яа би нэг нөгөө нүдийг боож агаад будна гэж тэгжсэн шүү дээ. тэрийг чинь штэ. Тийм л дээ. Тэгээд эцсийн Тэгсэн дүндээ чинь? зөвшөөрсөн. Тэгээ энэ влогны хамгийн гол чухал юм сая нөгөө толон дарахгүйгээр нүрээ будцгаана. Тэгээд 15 минутын дотор нэг будалтуудыг дуурайж ин 3 зураг харуулж байгаа даа. За. Өө, тэрийг би зүгээр юун дээр хийчихнэ оруулаад Тийм ээ, байна. тийм чи пад гээл тавьчих, пад гээл тавьчих. За, байж. Яг пад гэж тавьчихсан гэж магадгүй шүү нэ. Энэ За. Энэ Штэ тэ саяны гаргасан бодолтыг бид нар дуурайж буднаа. Тэгээд тийм ч амархан бодолт бол биш. Хэцүү зориуд бодолт сонгосон байгаа. 5 минут угаасаа амар богинохон хугацаа шүү дээ, тий. Тийм. At least би ч одоо 35 минут нөгөө боддог биш үү, тий. Би бол яг хурдан болыг бол нэг 10 минутанд боддог. Тийм үү, Яг өөрийгөө, гэрсүүдээ тавьж өгдөг. Би бол гэрсүүдээ 5 минут. тавихгүйгээр 30 минут бодно шүү дээ. Нэр би бол нэг 5 минутанд бодчих. Тийм үү. Тийм. Тийм, ердөө easy За, шүү би дээ. 1 2 3. За, явсан шүү. Энэ гэхдээ жоохон. За, би яг одоо Өө, энэ чи ийм байгаа. Амар таа гарч ирэх юм бол. Hanko Cosmetics-ийнхаа тоникийг одоо энэ тонер нь шүү дээ. Энийг яг будахаасаа өмнө буюу бас орой унтахтаа ингээ хэрэгэлдэг байгаа. Тэгээд будахтаа илүү нөгөө ингээ арьсан чиг өгдөг учраас Тэгээ харин тийм ээ, таамаг хүлээсээр миний 20 секунд зүг зүгээр өнгөрчлөө, ямар амар юм бэ. За. Энийг би дээр би юм бол хэрэггүй мэн. Одоо ингэ шингэж өглөө ирэхэд нэг Наа чин чиг өгж байгаа байхгүй. Тэгээд нөгөө арьсаа цэвэрлэж байгаа, будахт нь бэлэн болгож байгаа. Гэтэ би энэний яг тэр нөгөө гурван төрлөөс нь Монголоос захиалж авмаар байна, надад амар таалагдсан. Хөдөө нөгөө зураг авалт маавт явхад нөгөө ус мус олддоггүй шүү дээ. Тэгэхэд эн чи өстө супер байдаг. Яна, миний нүр юм халтар байсан юм, ямар амар юм бэ. За, би эхэллээ заяа. Би тооёр цоцолох гээд байна. 35 минут боддог гэдэг шиг эхэлчихье. За, би бол 5 минут боддог хүн, зүгээр сайхан тайваа. Үгүй, 15 минут арай бага юм аа. Бэж би нарныхаа тусыг зүрх юм уу? Энэ өстө яа батай юм аа зааж арай. Тэгэхээр нарны Үгүй, тусаа хэрвээ би 15 минут амжаа бодчих юм бол би ялчих юм шүү дээ, мөн үү? Үгүй, яа, тэгээд ялсандаа юу гэх юм? Ялсандаа юу? Бэлэг өгнө өгнө. За. Ханкугийн бүтээгдэхүүн авъя. Ямар би одоо Ханкукийн бүтээгдэхүүн тараадаг нэг өвлийн өгөө юу лээ өвлийн өгөө. Манай найзууд бүгдээрээ Ханкукийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг байгаа. Тэгээ манай хүн сая гүлээ маань сарын өмнө айгүй их бүтээгдэхүүн захисан. Тэгээд одоогоор ирээгүй л байгаа. Замдаа явж байгаа. Тий. Тэгээд нөгөө яг нөгөө нислэгээс болоод тэгээ жоохон удаад байгаа. Нэрнгээсээ ингэж нөгөө толон тараагүй ерөөсө бодож үзээгүй юм байна. Яна, одоо илгээ болно. За, хэдэн минут өнгөрсөн? Хүүш, 3 минут энэ бол ингээ арай. За, би харин хэлээс 15 минут амжихгүй байна. За, яг гоо би За, тэгвэл бүгдээрээ энэс А, энэ гэхдээ контр байна. Бүгдээрээ энэс тавьчих. Ягаад? Яа, За. Гэтэ би бүр яасан. Юу хийгээд байгааг ойлгохгүй байна, энэ нөгөө кремэд болсон чи. Би Одоо би бүр хөмсгөө замхаас. Юунаас ч айж. Хаа крем гэдэгтэй айгуу гоё түрхчлээ. Би түрхчихүү. Миний хөмсөг. Хөөе, би түрхчихүү. Минийх болж уу? Тарахаар байна уу? Нөгөө өрсөлдөж байгаа болохоор Яши наашаа нүдэнд чи явж байгаа. Хөмсөг. Та хоёрын нэг нь төрүүлвэл би Ханкукийн хүссэн бүтээгдэхүүнийг нь харь улсад авчирч ирэх гээд нь штэ. Би төрүүлвэл яах юм? Тэгвэл үү, бид хоёр Ханкукийн Чамд Ханкукийн юм авчирч ирээ. За, тэгээ тохирсон шүү. Чи гоё. За, okay, нэрээ makeup ын бүтээгдэхүүн өгöd угаасаа гоё юм байна тий. Тий. Энэ ч одоо makeup ын тэмцээн шүү дээ. Тэмцээн бол Тэмцээн. За. Би бараг л энэ бараг болчихсон миний крем. Амар жоохон За, юу Ямар ийм л тэнийг үнэхээр хэцүү юм байна тийм. хэцүү байна. Ста. Зүгээр найзууд, амар easy гээр л бод. За юу. Би бол та нарт яаж бодгийг одоо харуулна яруу тодор. Тэгэл энэ Үгүй, хөмсгөө угаасаа энэгээр бодно. Хараар уу. Тийм, угаасаа энэ зүг. Йоо, ямар хар. Си. Тэр араа ямар амар юм бэ те. За. За, бүр юм тас хараар бодох юм уу те. За, би бодчихноо. За, энэ хавьд миний хөмсөг байгаа. Эхлээ хөмсгөөс эхлэх юм зү. За, энэ хавьд үс мэдрэгдлээ. Зүгээр бас те. Үс мэдрэгдлээ. Энэ Надаас мэдрэгдэж байна. Одоо байж дээдсгийн би яг ингэж авлаа. Үгүй, гэтээ бас те. За. Би хэлбэр нь амар үзэгтэй байгаас те. Яа. За, энэний доогоор дахин авлаа. Татлаа. Та. Тий. За, одоо энийгээ ингээд хооронд Миний хөмсөг болсон байна уу? хэлэхгүй. За, миний найз бас л цоглог авч байгаа шүү заяа. Okay. Энэ зураг нь ийм өөрөө мундаг юу ах гэж. Би одоо энэ Энэ хөмсөг дээр 5 минут болох юм уу юу? За, энэ тал ингээ болсон байдгийг. За. Гол нь сүүл штэ манайхаа хөмсгний. Аа. За, энэ дээр мэдрэгтлээ. Татлаа. Үзгэлээ. Тий, одоо дахиад уулаа гаргалаа. Аа. 45 градусын уналтаа уналтаа ч мэдэхгүй байж штэ. Дахиад тат. За, миний хөмсөг болцсон байх гэж бодож чинь. Энэ галтгараар Би яагаад тийм гэсэн бэ? татлаа буулаа. Яасан бэ? Би яагаад богс хэвлэхгүй ингэж байгаа юм бол? За. За, ямар Одоо богсоо шүү дээ. Харанчих шиг. Одоо л тавьж байгаа юм уу? Тийм, нөгөө нэг суурал амар гоё тавьчвал Бод амар улаан суур олж авч тавиад. Оо, яхаа би чамайг дуурайж юугаар хийч вэ? Ямар амар бүдүүлэг юм байсан. Тэгж хэлэх гэж. Чи найзаа эцэс бүдүүлэг охин гэж байгаа юм уу те? За. За, энэ. Энийгээ ингээд. За, та нар дагаад хийгээрэй. Яг ингээд. Гол нь blend буюу сайн тарах, уусгах. За яа. Яаж юм? Гоё. Гоё. Гоё аас. Миний найз байдал ялах юм шиг байна. Чи ч нэг ялах юм шиг харагдаж шүү. Яг цагаад л үзээ. Өстой гоё юм аа. За, миний суур ямар байна? Өө, дэжгүй хаа. Бодлоо яг. Нэрэ жигнээс гоё юм. Үгүй, энэ Дөнгөс өө тавьж. Айгу худлаа талинд харж будаад байд юм шүү. Энэ юу нөгөө no mirror гэдэг энэ будаггүй юг нөгөө талихгүй харж байгаа будалтыг харангууд хүмүүс чи айгу perfect юм хийсэн байдаг штэ. Худлаа юм шүү те. Худлаа байсан биш үү та нар, заяа юм худлаа. Тэгээ нуурж бол. Би бол айгу шудраг хүн тул та. Энэ гэхдээ би гэхдээ айгу тийм гэрэл хийгээг мэдэрч шүү за будалтнаасаа. Амар тийм галтсан айгу үргэ харагдаад байна надад. За, ийм сайхан саалаг юм их авчираад энд нь ингээл ганц Үгүй ээ, за, энийг бол өстой худлаа юм. Энийг бол ингээд ганц тавлаа. Чи битүү Саа булаацалтаа тий. ингээд дотор. Тэгээд хөөе, энэ бол нэрээ жоохон амар бодолтыг нэрээ сонгосон байж хэдүүлээ. Айгу тийм шантармаар эндээ ингээд татчвал яаж юм? Яаж юм? Зүгээр гоё. Гоё хаасна. Аха. Гоё. Тэг хөмсөг бол Саага гоё хийсэн хэцүү байна. байна. Чи юм хагаад байгаа юм шүү дээ. Энэ энд ойлгож хараад байгаа юм шүү дээ. Ингээд Тэгээд энэ эндээс хараад Минутаа хардаа. Үгүй, харагдахгүй, харагдахгүй. Яа, I told you. 15 минут угаасаа амжихгүй. Амжид. Би бол амжицаар гэж. За, одоо штэ тий, ингээс би contour татахыг яс contour татах. Contour нөгөө гоё хангуугийн contour хаана юм бэ? Хүмүүсээ Энэ штэ. эндээс штэ. Чи одоо peach штэ тий. Тэгэхээр Үзүүрийг мэдрээд маш гүн гүнзгийгээр хойшоо татлаа. Йоо, энэ ста гөлийсэн бодолтой нэг. За, тэгээд дахиад энийг ингэж гүн гүнзгийгээр татаад дээшээ хаялтаа хийлээ. За, яаж юм? Хаялтаа хийлээ юу? Нөгөө нүднийхээ үндсэн үзүүрээс татаад бүгдээрээ дагаа хийгээрэй. Татаад хойшоо нөгөө дээшээ хаялаа. Яаж юм? Хөөе, миний хүмсэг яаж юм? Йоо, чиний өмсгч ямар Чи гоё бодогдчих. юу ч Энэ одоо яагаад Нэр юм өдөд уу? байгаа? Энэ юмд хараад Нэр штэ. юм уу? Үгүй. Би ингэж байгаа байхгүй, бүр ингээ гөлийгөөд яг ингээ Энэ сормоосны бодог байхгүй юу? Энэ сормоосны бодог амар гоё юм, өөрөө дотор өстэй юм шиг. Аа. Тэгээд Ханх наад чи ханхаа байхгүй даа. Шүүдрийн надад төрсөдөр биелүүлсэн байхгүй. Тэгээд энийг болохоор ингээд бодно. Ингээд заяа. За, би энийг бол би сормоосыг бол сайхан мэдчихнэ. Йоо, за, ста өмнө нь итгэлгүй байна. За, ямар ч байсан ингээ. Тэгээд ингэж. Яг 5 минут нүрээ боддог хүн гэдгийг шууд тодорхой болчих юм миний бодлоос. За, сормоосны будгаар би хамаагүй нүдэ бодож чадахгүй байна. Яагаад гэвэл нүдэ яг ингэ хатах гэдэг юм шиг санагдаж байна. За, тэгээ би Хамраа ямар тавьсан бэ? За, тийш дээ, хамраа эндээ улаалгаад ингээд улаалгаад. Наа чи хамар жоохон тод тод. Үгүй, энэ ямар өнгийн юм крем байсан бэ? Чи тэр үе хэлсэн шүү. Юу юм? Улаан байна. Чиний нөгөө тавьсан. Улаан бол зөв шүү дээ. За, эндээсээ би 1 2 3 зүрхэн бийж байна шүү дээ тий. 3 4 5. За. Энэ хүн энд ямар хөөрхөн харагдах вэ? Энэ ер нь жоохон нөгөө peach color л байх хэрэгтэй. За, энэ зүрхэн дотроо би- шаргалдуу ер нь ягаандуу. Ингээ бодлоо. За, энийг авчираад эндээ жоохон гутгаад 1 2 3. Арай л мэдрэмжтэй бодоод байгаа юм шиг мэдрэмж бодох юм. Аа, би юу? Би. Миний зэвшээ би. За, яжаараа одоо эндээсээ дахиад би сайлтлаа татсан байна. Энийг надад хэлээд өчтгөө. Энийхээ би энэ талын татчих вэ? Аа, энэ талын байна. Энэ талын. Аа, одоо цааш. Эндээсээ ийшээ татлаа. За, миний ингээ peach бинийхаа. Ингээ шүү. Хүлээ бид хоёр шүүдрийн хоёр тал юм. Энэ үнийг харж бүх гэрэлсүүд юм уу? Юм амар Угаасаа тэгээд амжихгүй гэсэн үг юм. Тийм л. Ингээд татлаа. За, Энэ зөтөө мүү. үгүй, ногоон peach-ийн юм хийж штэ. За, тэгээд тэр хүн тэнд нь юм цагаан байх юм байна. Тэр цагаан эндээс ингээд тог гэж татаад. Энийг эндээс нь дог гэж. Одоо уруулаа хэдүүлээ заяа. Гоё гоё уруулын за юугээр бараг л уул авч байгаа юм байна зүгээр. Ягаан уруулын бодог байна уу? За. Үгүй. Оо, яа. Чиний нөгөө юу ч хаана вэ? Энэ жоохон хамрын жоохон юм шиг. Би бол өөрийгөө их л хөөрхөн болж юм гэж бодож байгаа шүү. За, тэгэнгүүтээ юу хаана? Өнгөлөгч байна уу юм дээрээс нь өнгөгүй өнгөлөгч. Та нарын дунд. Яа, гоё. Аа, гэхдээ ялангуяа баггүй нэ. Би бол ялцсан харагчин чамайг. Чамайг хараад би өөрийгөө ялцсан гэж бодоод байна. За, Сормосо бодсон юм уу чи? бодсон байгаа юм шиг. Аа. За, нэг юм дутуу Уг би нь гоё хамраа гоё наасан бол илүү гоё гэж юу? санагдаад байна. Наасан бол би илүү өөрхөн болох гэж юу? Юу сормосо? Тий, Харин надад тийм сормоос алаатай алаатай ч бид нар. За. Өө, нэрээ би хамраа өндөрлөө штэ. Шууд чамаас санаа авсан шүү нэ. За юу. Аа, зүгээр. За, хамар өндөрлөхийн тулд хамгийн бүдэг өнгийг нь сонгоё. Хөөе. Миний хамар өндөрлөгчүүд тань байна. За, өнгөхгүй. Энэ арай л тал буруугүй юу? За. Өнгөхгүй өнгөлөгч явах хэрэгтэй юм биш те талтгааналаа. Харин байна уу чамд? Байхгүй юм тий. Наад өнгө чинь ерөөсөө тод гарахгүй шүү. Гэхдээ яхаа энэгээр нэг суурин тавьж байгаа байхгүй. За, тэнгүүтээ би ингэх юм. Оо хоо. Энэ бол ингээд. Ингээд. За, одоо би энэ нөгөө жоохон юм peach өнгөөр юу хийж байгаа юм бэ? Peach яагаад гэж байгаа. Бас цаг зав байна ч. За, peach-ний тийм жоохон бордоо хэрнээ. Гүү, би энэ толгойг нь харж байгаа юм шүү дээ, тий, гол нь. Бордоо ирнэ. Ягаан дууг. За, жоохон гоё юу нэмээд хүртэл та нүдэн. Йоо, өстой энэ За, би дуусчлаа. Хүнд баяр хүргье. Би дуусчлаа. 18 минут болцсон байна. Үе. За, шүүдрий чи ялагдчих. Чи дууссан уу, болж байна уу? Би яа дуусаа. За, 20 25 минут болох чи тэхүү. За. Би Миний найз нэмүүл нэм нэмэхгүй. Нэмэх юм байхгүй. Би ингээ хит их бодолтод дургу штэ. Та нар мэдэн штэ. Иймэрхүү ягаан байх хэвээр. Юу байна уу? Аа, энэ үг сайхан. Гаднаас цонхноос нэг л аргалын утаа мөртэй. Чамд юу Болно. Надад ч ууг нь яг зүрх бол биш шүү дээ. Шунхан улаан. Миний найз сүүл 0 дахта наадахыгаа уншсан юм уу та? Мэдхгүй яа. Улаан өнгийн юм хэрэглэхээр л. Чамайг хараад би яг ялах гээд байгаа юм шиг санагдаад. Яа, би найз дээр. Найз нь энд өөргөө амар мэдрэмжтэй бодож ирэх зөөлөн зөөлөн хөлөө. Чи намайг харахаараа ялах гээд байгаа юм шиг санагдаад байна уу? Аа. Нэмээ санагдаад байна. За, энэ нэг цагаан өнгийн нэг юм бас Энэ гоё ногоо өнгө өнгө. яваад шүү дээ. Миний хөмсгөнд асуудал байна уу? Засвал засгал юм байна чиний өмсөг. Яах юм байж юм л дээ. Гоё штэ. Тэгээ хааштай 25 минут амжиж жоохон төгсөн мэй гэж тээ. Аа? Би өөрөө миний ногоон Йоо, гарч та энэ нар ногоонгийн гарч ийн үү? Гарсан, гарч. Би яг төгсөж яхад төгс биш гэх юм уу та нар? Ямар өвдөө хэлтэй байх юм бэ? За, яг ямар ч гэсэн энэлийнхээ өмсгөө За, засвал энэ зүгээр ямар ч л. байсан. За, засгаж байгаад нөгөө нүдийн нуухын нухацгаад нүдийн сохлон гэдэг юм болж байгаа. Би хэрвээ 25 минутанд бодхаа мэдсэн байсан бол би айгу 50 бодсон шүү дээ. Би бүр төгс бодсон шүү дээ. Миний найз төгс бодно бодно. Би Будахаар царайлаа нүгэсэн. төгс бодох байсан. Би бол мангар мэдрэмжтэй өнгөний сонголт Монголтой хийсэн хувьдаа 15 минутанда дуусгасан. Эднэр 25 минутанд дуусгаж байгаа. Тэгээ дээрэс нь та нар өөрсдөө шийдээд хэн нь хамгийн хөөрхөн байна гэдгийг хэлнэ биз. 15 минутанд бодож би болгосныг минь бодож үзнэ. Ийм тийм толинд хараад нь штэ. Доор. Чи энэ утасны энэ нэг л. Чи энэ нүднийхээ тэнийг ямар гоё тавьсан юм. За, байж. Та нар надад итгэх хэрэгтэй. Би хараа зүгээр ингээд Үгүй ээ, энэ сая доор энэ яг над руу харсан чи өө би энэ шүд өөрхө царай харч штэ. Үгүй, наа чи харагдахгүй байгаа байхгүй юу? Чи хар, яг миний юун дээр хар, юу ч харагдахгүй. Та нарт ямар муухай нэгнийхээ дээшээ явж хахад хойноос нь зөөдөө. Хичээж яхад чи одоо би ногооныгоо тавина шүү. Угаасаа чамд Ханкукийн зөндөө юм байгаа штэ. Ингээд. Тэгэн гутаа. Юу маань хачиж байгаа. Би юм хийж өгөн зурчаал байгаа тий өөрөө. Чири шиг юм зурчаа суугаад байх юм та хоёр. Би за. За, шудрагсан уу? За, За, болсон. 28 минут. За, бол нэг. За. Оо, нэг ч. Ийм Гурван. И. Би тэгтээ айгу шудраг бус тэмцээнд оролцсон та айгу дургу болж байна. I said 15 минут, дөрвөн зохиогч шүүгчийнхаа юу хүндэлсэнгүү. За, одоо байж, одоо нийгэмдээ оноо өгөх үү? Тийм учраас шүүгч нь өөрөө өөртөө Ханкукийн бэлгийг санал болгох. Тийм юм байхгүй штэ. Яг гой шударгаар шүү штэ. За. Гэтэ чамайг тооцмооргүй байна яа. Яагаад вэ? Чи Мэдгүй. гарч ий. Чи гарч. Чи амар удаан байсан. Чиг шиг чи. Үгүй, ялагдсан. Дуусчаа. Хоёлаа. Яагаад вэ? Яасан? Найз нь чамд шууд 20 оноо гэ. Give me 25. 15. 25 өгчтэй. 15. Тэгээ одоо би одоо Ханкукийн За, тэгвэл чамд 10. Өө, чи ямар муухай. Чамд би Яасан, би гайгүй бодсон байна. Үгүй, яаж ч юм. 0.5 өглөө. Өөдгөө те. За, хэдүүлээ ойртоод харуул та. За. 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 Breathe in, breathe out, breathe in, breathe out. болохоор нөгөө энэ fan тэмцээн гэдгийг ойлгохгүй амар жинхэнэ улсын тэмцээнд орж байгаа юм Үгүй, гол нь би яг яаж бодсон бэ? Гол нь яг бодсонтойгоо Чамд амар жээж байгаа юм заяа. Амар цэвэрхэн муухай бодсонаараа биш шүү дээ. Амар цэвэрхэн тэгэж бодох гэж амар хичээсэн. Яг Үгүй, хамгийн гол нь бүх үйлдэлэл 15 минутанд хийж дуусгах таахгүй юу? Гэтэ бид хоёр яг ижлэхэн дууссан шүү дээ. Яагаад намайг яг Үгүй, энэ хүн дууссан байсан. Тэгээ чамайг харангуйтаа эн чинь чамайг татархаад хэлсэн шүү. Би бол 15 минутын дараа ч юм уу орохдоогүй. Би одоо сүү үзмээ идээс. За, яг хоо. Харах уу? Та хоёрыг харгаад инээд бодох ямар амар харцсан байна. Би одоо ямар юм байгаа л. Биш, түлхэж өглөө. Миний найз юу над руу төгөх юм шиг байна шүү. Би бүр За, хангуудаа баярлалаа. Баярлалаа. За, today Монголд. Today Чикагод ирсэн байна. Today Чикагод зан заран зара зара. Бэж инги утасныхаа юу? Селфи шууд хийчи. Тийх үү? Яа, тийш. Oh my God. Хүүши. Би тэгтээ дайггүй байна. Гэхдээ би бол гоё юм. Би бол хэмжээ Би одоо нэг Орсын нэг нөгөө нэг хааны гүнж идэг даа. Хазаа надлаа. Их тэр шүү. За, селфи хийчи. Би яг хөө зүгээр За, надаа юу гоё. маань хөөрхөн санагдаж байна гэж. Аа. Би яг л юм нөгөө ээжийнхээ будгаар тоглолцсон жоохон хүүхчиг их хөөрхөн санагдаж байна. За, тэгэхээр Яа. Хүүшээ. Гэтэ би бас л амар будсан юм шүү. Харин тэгээ чамайг jealous болоод тахгүй юу? Oh my God. За, би Тэгээ хүмүүсээ хин Уг нь бол миний хөмсөг гүлээгийнхийг бодвол тэ чүү тавигдсан. Яа. Гэхдээ нэг юмд амар ингээд баярлаа. Айгүй гоё байгаа маань юу вэ гэхээр би ямар азар шүүдрээтэй хоёулахнаа энэ challenge ийг хийж байгаа гэж бодож байна заяа. Тэгсэн бол зүгээр. Йоо. Зүгээр аныгоо цаашаа тхөө. Тэгсэн бол би энэ challenge ийг хийцээ ч YouTube руу хийхгүй байлаа гэж. За, алга тийм алга. Хамар нь асуур нэр. Тийм тийсэн юм гойхсан. Хэрэг хэрэгийнхаа харыг гайхах гэж. Шүүдрээр юу ч хийхгүйсэн чамраа хараад баясан гэдэг. Ханкугийн бүтээгдэхүүнтэй чиний ханкугийн бүтээгдэхүүн ирж байгаа. Тэгэхээр надад их таа байхгүй юу? Аха. Гэтэ тийм За. Аллага тэнгэрийн альтан вэ? Тэгтээ би ингэсэн болоод энэ хүн гаргасан л та. За, миний нээз гарсан ч болж. Би л ялах байсан байгаа байхгүй. Яа, би юу захив? А та нар өөртөө сонгох юм уу? Үгүй, яг Үгүй, чи яг заасан хэрэгтэй байгаа гурван юм а. Бид хоёр нийлж авч өгнө гэсэн. Би энэс одоо хямдралтай байгаа шүү дээ. Яг За. тэр хямдралаар нь байлаа. Наад Үгүй, хийж юм. хямдраагүйг нь авъя гэж. Хамгийн үнэтэйг ингэж. Өө, тэр чинь илгээмжний мөнгө бас байна. За, Томас нөө. Энэний гурван төрлөөс нь үү? Гурван төрлөөс нэг юм. Тэгэл болоо шүү дээ. Тий. Үгүй, ийм жижигээс юм биш шүү дээ. Томоос нь. I need a big one, юм нөгөө гоё хайрцагтай яг юм зураг шиг. За. Том нь ямар За. Том нь юм. За, гурван төрлөөс юм байна те. Тий. За. Шар, улаан, ногоон гоо. Okay. Тийм, гурван өнгөт юм шар улаан нөө. За. This is my game. За, okay. Би урьдчилан болоод энийг нь авчих уу? Ямар шиг. За. Гэтэ манай үзэгчид бол ялгаж байгаа тий, бид нэр айгүй гоё шудрах тоглож байна. Энд бас нөгөө нэг За, яг тэгвэл ингэ мэдрэмжийн асуудал бол яваад байна. Ингээ заяа, намайг гэж бодсон нь зүрх дараараа заяа. Шүүдрэг гэж бодсон нь angry дараараа заяа. Тэнхтэй. гэж бодсон нь намайг гэж бодсон нь нөгөө нэг ийм care дараарай заяа. Ийм care ийм. Бакунаг гэж бодсон нь хаахаа дараараа заяа. Заяа. Тэр нөө та нар буруу яриад байна. Эхлээд гүлээ дээр хаахаа дараад, над дээр зүрх дараад, энэ үн дээр care дарах гэдэг байгаа байхгүй юу? Яг үнэн нь. Уучлаарай. Яг тэгжил даруул гэж эхнээсээ. Уучлаарай. Гэхдээ миний найзыг хаахаа авах юм шиг байна. Тийм. Одоо дахиад нэг тэмцээн яа. Би ханкугийн бэлэг авдаг баймаар байна. Яана, би дахин авчнаа гайтай юм Би одоо нэг ханкугийн спонсор юм шиг л Сая хагасаа надад ямар сонсож байгаа юу? За, okay. За, чамд энэ надад өгсөн бэлгийнхэн дотроос нэг 2 3 шиг. Энэ ууданд нь хийгээд өгье заяа. За, дуусгаа тэгвэл. За, тэгээ. За, тэгэхээр баярлалаа хамт байсан. Тэгээд гоё цагийг гоё хөвгөлтэй өнгөрөөж чадсан байх гэж найдаж байна. Тэгээ гурлаас ингээ амар гоё тусамж үлдчихэж байгаа хөө тий. Одоо дараа нь ингээ л ярина штэ тий. Тий. Амар том дурсамжтай. Гоё. Маш шүү дээ. Та хоёр шууд бус байна. Яа, баян ярмаар байна. Хэрхэн яаж азтан болсон талаараа. За. Тэгээд дараагийн challenge ээр уулзлаа. Баяр таа. Баяр таа. Би чамайг сая шууд нөгөө дунд туруу гаргаад ирэх гэж. Кино. Одоо дууссан юм чинь гэдэг. Тийм, би бүрстэй. Өөрөө гаргачихвал гэж бодлоо. Чи эхнээсээ би амар будаж байна, найзуудаа. Харин тийм байна. Харин тэгээ жээлээс болоод байна. Тэгээд түрүүнээс хойш чамайг өшөө тодруулж модруулж багийн чи авах Анх удаага гэхэд бүр амар будсан юм шүү. Харин тийм.